Чуулганы үйл ажиллагаанд хариуцлагатай эдгэх санаачлалтай оролцохыг уриалж байна. Улсын их хурлын 2013 оны хаврын чуулганыг нээснийг мэдэгдэе. Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорж таныг үг хэлхийг урьж эндэрт урьж байна. Эрхэм хүндэт ард иргэдээ улсын их хурлын дарга ерөнхий сайд эрхэм гишүүдээ эрхэмсэг зочид хатагтай ноёдоо улсын их хурлын хаврын ээлж чуулган эхэлж байгаа энэ өдрийн мэндийг та бүхэнд хүргье. Жилийн өмнөх энэ цаг мөч улсын их хурлын сонгуулийн эхлэлтэй давхцаж байсан. Тэр үед та бүхэн юунд санаа зовж юу ярьж амлаж явснаа сайн санаж байгаа баха. Саяхан би нийслэлийн зарим хороо хөдөө орон нутагт сум багийн хуралд оролцож иргэдийн санд бодлыг сонслоо. Хүмүүс улс оронд юу болж бүтэж байгаа тухай, юу хийх шаардлагатай байгаа талаар нэг нүгүү ярьж байна. Би та бүхэнд мөн энэ тухай хэлье гэж бодсон юм. Болж бүтэж байгаа зүйлээсээ эхэлье. 1. Хүмүүс өөрчлөгдөж байна. Энэ өөрчлөлт зөвхөн Монголд ч биш дэлхийн нийтэд болж байна. Хүмүүсийн ухамсар, оюун санаа, амьдралын хэм маяг хурдстай өөрчлөгдсөөр байна. Хүмүүсийн эрхэндээ эд баялагтай эзэн байх эрмэлзлэл нэмэгдэж байна. Сүүлийн 20 гаруй жил манай оронд олон үйл явц, гүйлгсэн зураг мэт хурдтай өрнөлөө. Нийгэмд явагдаж буй өөрчлөлт бүр хүмүүсийн амьдралд ул мөрөө үлдээсээр байна. Хүн бүрл алдснаасаа сургамж авч, онсноосоо урам авч урагшилж байна. Монголчууд хөгшин залуугүй, улам хэрсүү болж байна. Асуудалд бусдын зааснаар бус өөрийн үнэлэмжээр ханддаг болж байна. Өөрийн гэсэн үнэлэмжтэй бүхэл бүтэн үе Монголын нийгэмд түрэн орж ирлээ. 1990 онд 10 настай байсан хүүхэд энэ жил 33-ны босго алхаж, өрх гэрийнхээч улс орныхоо хувьд ачааны хөндийг үүрэх чадaltaй болжээ. 1980-ад оны сүүлч, 1990-ад оны эхэнд их шуурганаар хөлд орж байсан хүүхдүүд өнгөрсөн жилүүдэд сургууль номоод үргэж, ажил амьдралын гараагаа эд эхэлцгээж байна. 20 гарч 40 хүргэж яваа эдгээр залуус, эдгээр шин цагийн хүмүүс хувь заяанда эзэн болж чадна гэдэгт би эргэлзэхгүй байна. Хүний хооч үе өмнөхөөсөө илүү хэрсүү, илүү эрдэм чадaltaй, илүү ихийг бүтээж чаддгийг хүн төрлөختний төвх нотлсон. 2. Хүмүүс шийдэлд ажилд оролцохыг хүсэж байна. Учир нь иргэний оролцоотой шийдэл, хувь хүний бүтээсэн зүйл, түүний үр дүн хүнд наалдаж байна. Улс орны хувьд ч аливаа ажил амжилт хүндээ хүрч байж л ололт болж байна. Манай улсад бий болж байгаа баялагын 3/2-оос илүү хувийг төрийн мэдлийн бус салбар бүтээж байна.
орон нутгийн хөгжлийн санд хуваарлагдсан мөнгөө хэрхэн үр бүтээлтэй зарцуулах тухай иргэд эд хэлэлцэж байна. Багийн хурлын хэлэлцүүлэг улсын их хурлын хуралдаанаас дутхгүй сонирхолтой, дутхгүй бүтээлч болж байна. Яам агентлагийн мэрэгжилтэн сайд дарга нар баг хорооны хуралд очих хэрэгтэй. Хүмүүс асуудлыг өөрсдөө оролцож шийдснээр уг шийдлийн хяналт сайжирнаа. Хяналт сайжирснаар гүйцэтгэл нь чанаржна. Иргэд оролцоод асуудал шийдээд ирэхээр асуудлын шийдэл амьдралд ойртож байна. Тэд аль нэгэн намыг сонгуулийн хөтөлбөр эсвэл хэн нэг даргын нэр төрийг бодсон бус өөрсдийгөө бодсон шийдвэр гаргаж байна. Шуудхан хэлэхэд амьдралтайгаа амьдарч байгаа орчинтойгоо уялдуулж шийдвэр гаргаж байна. Энэ нь хүндээч хэрэгтэй, байгальдаач ээлтэй шийдэл болж чадаж байна. Ийм шийдэл нь монголчуудыг эрүүл амгалан тэгш дүүрэн амьдрал руу хөтлөх болно. 3. Хуулийн засаглал тогтож эхэлж байна. Монгол улс даргын засаглалтай биш, хуулийн засаглалтай орн болж байна. Манай оронд хууль ижил тэгш хэрэгждэг болж эхэлж байна. Алба тушаалтайч бай, мөнгөтэй хөрөнгөтэйч бай, танилтай талтайч бай, хэн бугаач хууль зөрчсөн бол хууль араас нь очиж байна. Энэ хэрээрээ бид гадаад улсын иргэнийгч, өөрийн орны иргэнийгч ялгалгүй хууль биелүүлэхийг шаардаж чадаж байна. Монголын хөрсөн дээр гიშгчл байгаа бол манай иргэд төрөөс буруу татуу, зөвд зөөлөн байхыг нэгтгэх боллоо. Нэг үгээр хэлбэл хуулийн тэгш хэрэгжилтийг шаарддаг боллоо. Тамхины хууль, хатуу талдаа хууль хэрэгжиж байна. Энэ бол хууль Монголд хэрэгжих орчин бүрдэж байгааг харуулж байгаа юм. Тамхины хуулийн сайн мууд асуудал байгаа юм биш. Хуулийг биелүүлэх соёл манай нийгмийн үнэт зүйл болж эхэлж байна. Энэ бол маш сайн мэдээ. Энэ бол монголчууд үеийн үедээ өвлөн хөгжүүлэх үнэтэй ололт. Төр оршихуун үндэс бол хуулийн хэрэгжилт. Улс оршихуун үндэс бол сайн өв соёл. Хоёулаа оршихуун үндэс бол түүнийг бүтээгч, тээгч ард түмэн. Шудраг ёс бол нэг намын эсвэл нэг хүний баялаг биш. Энэ бол Монголын баялаг. Монголчууд гэртээ ороод ёс заншлаа дагдаг, гэрээсээ гараад хууль дүрмээ дагдаг. Энэ бол өмнө нь ч авчивсан, одоо ч авчиваа үнэт ололт. Бидний ирээдүй ч үүнээс хамаарна. Монголын нэр төр дэлхийд ямраар гарах нь бас хамаарна. 4. Монгол улсын нэр хүнд өсөж байна. Дэлхийн хамтын нийгэмлэгч үүнийг үнэлж байна. Монголын нэр дэлхийн сонорт хүрлээ. Ерөөлөөр Монголын нэртэй холбоотой яриа муугасаа сайнаас гарах нь олонтоо боллоо. Хүний хууль ёсны эрхийг дээдлэх, хуулийн засаглалыг хэрэгжүүлэх, иргэдийн оролцоо, ил тод байдлыг хангах Монгол улсын бодлого бүс нутагтаа төдийгүй олон улсад талархал хүлээж байна. Өнгөрсөн жил Монгол улс дэлхийд авилгын төвшин нь хурдцтай буурч байгаа орноор тодорлоо. Монгол улсын нэр олон улсын санхүүгийн зах зээлд үнэтэй хөрөнгө боллоо. Үүнийгээ бид ухаалаг ашиглах хэрэгтэй. Монгол улсын энх тайванч цөмийн зэвсгээс ангид байх бодлогыг нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн 5 гишүүн орон тавуулаа дэмжиж албан ёсоор баталгаажууллаа. Монгол улс Европын хамтын ажиллагаа аюулгүй байдлын байгууллагын бүрэн эрхт гишүүн боллоо. Энэ сарын сүүлчээр Монгол улсад ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сүүлийн 3 жилийн ажил үйлсийг дүгнсэн олон улсын баг хурал болох гэж байна. Монгол улс дэлхийн ардчилсан хөдөлгөөнийг даргалагчийн хувьд ажлаа тайлагнана. Манай иргэд албаныхан ардчлалын туршлага судлах гэж гадагш явдаг байсан. Одоо биднээс юм сонсох гэж олон газрын төлөөлөгчд Монголд ирдэг боллоо. Монгол улсыг ардчилсан нээлттэй хуулийн засаглалтай орн гэдгийг хаанч орчуулаггүй мэддэг боллоо. Би 1990 оны өвлийн тэсгэм хүйтэн хаврын хавсаргад хувьсгалын гал авалтсан улс төрийн тэмцэлд оролцож явахдаа
Өнөөдөр Монгол төрийн энэ хүндэт эндрээс дээрх ололтуудын тухай ярьж зогсох юм гэж зүүдлээч үгүй. Харин сайн сайхан үйлсийг мөрөөдөж монголчуудад түүнийг бүтээх боломж бий гэдэгт итгэж явсан. Энэ бүхэн бол Монгол түмний нийтлэг бололт. Бид Монголын сайныг бүтээлцэж байгаа ард түмэндээ сайн анд нөхөддөө баярлалаа гэж хэлэх ёстой. Тав. Нийгэмд олон зүйл эмх цэгцэндээ орж байна. Монгол улсад тулгамдж байгаа олон хүндрэл бэрхшээл бий. Хамгийн гол нь тэр хүндрэл бэрхшээлийг бодиттой харж бас нී нуугүй хэлэлцэж чадаж байгаа нь Монгол улсын ололт юм. Бид бүгдээрээ алдаа дутагдлаа хэлэлцдэг боллоо. Шийдэл гарцаач ярилцаж байна. Сайн мэдээ бол бидэнд муугаа засах боломж байна. Асуудал бүрт шийдэл харагдаж байна. Шийдлийн эерэг сөрөг талыг дүгнэж цэгнэхдээ заримдаа засаж залруулахдаа хугацаа алдаж байгаа тал бий. Үүнийг анхаарах ёстой. Төрийн байгууллагын ажилтан хууль бус зүйл дуруу татаж найрах гэж орсон хүний ажил нь бүтэхгүй бутсан тухай жишээ сонсогдож байна. Төшөмдийн гар хөндрүүлэхгүйгээр тодорхой ажил гүйцэтгэх эрх авсан ажил хэрэгч хүний талархал хэвлэлийн хуудаснаа үзэгдэх боллоо. Хууль завшихыг оролдогчид сөхрөнгөө барж байна. Харин хууль сахиулагчид ажлаа урамтай хийдэг болж байна. Яаж ч яриад болсонгүй, хууль яриад хөдлөхгүй байна гэж. Төрийн албан хаагчийн ийм үйлдэл, ийм шинэ хандлагын тухай хүмүүс ярьж байна. Эрхэм нөхдөө, чамлахаар чан гатах гэж. Баггүй зүйл цэгцэрч бас зөв тийшээ салхи хэрэгж байна. Хүний ам, хүний эрх, хүний амьдрал үн цэнтэйг төрөнж олон нийтэнч ярьдаг боллоо. Хуулийг хэрэгсдэггүй, хүний амийг тоодоггүй, ёрын бодлого, саяхан болтол газар сайгүй, хот хөдөөгүй ноёрхож байсан юм шүү. Төр бол завшдаг, хүн бол хохирдог, ийм л замтай. Эсвэл идэх уухын донтонгууд эмээл хазааргүй юм шиг айшилдаг. Хууль үйлчилдэг, эс үйлчилдэг давхаргын хямрал дэлбэртлэн даамжирсан үе бас байсан юм шүү. Одоо тийм адгийн ёс зүй бүрэн алга болоогүй ч хорхойтсон баавга шиг айшилдаг байсан нөхдүүд үүр үүрэндээ шургасаа. Төрийн албыг үнэлдэг, түүнийгэн эд бах болгодог байдал эцэс болж байна. Эцэсч болох ёстой. Мөнгөний өмнө хууль мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Гэхдээ мөнгө хүчтэй байна. Хүмүүс харж байна. Олон түмэн ам аманда муугийн жишээ болгон ярьж байна. Өмнө нь мөнгөөр бүхнийг шийддэг байсан. Одоо мөнгөөр шийдүүлдэг хэрэг жишээ авах хэмжээнд хүртлээ цөөрч байна. Цөөхөнч бай энэ дутагдал мэдээж тодорхой хуульчтай, тодорхой хүнтэй холбоотой асуудал. Энэ бол нөгөө талаар хууль шүүхийн байгууллагад явагдаж байгаа эерэг зөв өөрчлөлтөд төрийн албыг үнэлдэг, түүнийг эд бах болгодог байдал эцс болж байна. Эцс болгох ёстой. Мөнгөний өмнө хууль хүчин мөхсдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөхсдөж эхэлж байна. Гэхдээ мөнгө хүчтэй байна. Өмнө нь мөнгөөр бүхнийг шийддэг байсан бол одоо мөнгөөр шийдүүлдэг хэрэг жишээ авах хэмжээнд хүртлээ цөөрч байна. Цөөхөнч бай энэ дутагдал бол мэдээж тодорхой хуульчтай, тодорхой хүнтэй холбоотой асуудал. Энэ бол нөгөө талаар хууль шүүхийн байгууллагад явагдаж байгаа эерэг зөв өөрчлөлтөд үзүүлж байгаа тэдний эсэргүүцэл. Дураараа дургдаг байсан цагаа санагалзагчид Монголын нийгэмд өрнсөн шудраг ёсны хувьсгалыг зогсооно гэвэл санааны гарзаа. Учир нь хүмүүс шудраг ёсыг усаагаар адил хэрэгтэй зүйл гэдгийг ойлгосон. Одоо хуулийн засаглал шудраг ёс Монголын үндэсний баялаг болсон.
Монголын төр авилгачдын атханд байсан үе бий. Одоо тэр нүгэлт савраас айжмаар ангижирч байна. Шудраг бусын үрийг тархичид, түүний жимсийг хураагчид Монгол орныг сайн зүйлд хүргэхгүй гэдгийг манай иргэд ойлгодог болсон. Одоогоос 10 хоногийн дараа энэ улсын их хурлаас баталсан хууль шүүхийн шинтгэлтэй холбоотой багц хуулийн эхний хэсэг нь хэрэгжиж эхэлнэ. Миний өмнө ярьсан зүйл бол хууль хэрэгжээгүй өнгөрөгч жил саруудад байгаа эерэг өөрчлөлтүүд. Шүүхийн хууль хэрэгжснээр энэ салбарт иргэдийн оролцоо хяналт бодиттой болно. Иргэдийн төлөөлөгч анхан шатны журмаар шийдвэрлэж байгаа хэрэг маргааныг шүүх бүрэлдэхүүнд орно. Өмнө нь иргэдийн төлөөлөгч шүүх хуралд суугч байсан. Одоо шийдвэр гаргагч болно. Шүүх хэргийг хянан шийдвэрлэхэд таслах хэрэгтэй оролцоно. Ингэж иргэн хүний оролцоо, эрх, хяналт, шүүн таслах үйл ажиллагаа шүүхийн практикт бүрэн утгаараа нэвтэрнэ. Шүүхийн шийдвэр хуулиар ил тод болно. Зөвхөн шүүхийн шийдвэр бос. Шүүх тэр чигээрээ ил тод нээлттэй иргэнд үйлчилдэг, хүний эрхийг хамгаалдаг төв байгууллага болно. 2 хоногийн өмнө та бүхэн харсан байх. Захиргааны хэргийн давд заалдах шатны шүүхээс эхэлж байгаа нээлттэй шүүх төслийн хэрэгжилтийг. Шүүх зөвхөн хүнийг шүүдэг. Шүүх зөвхөн хүнийг шүүдэг биш. Хуулийн засаглалтаа Монголд хууль эрх зүйн мэдлэгийг иргэдэд түгээдэг, хууль тойрсон нийгмийн амьдралын сайн жишг стандартыг тогтоогч институт болно. Шүүх иргэний хэрэгт эвлэрүүлэн зуучлах үүргийг гүйцэтгэнэ. Шүүхийн салбарт өмнө нь нэр төдий байсан энэ харилцаа бие даасан тусгай хуулиар, механизмаар дамжиж хэрэгжинэ. Өмнө нь анхан шатны журмаар яллаж шийддэг байсан энэ төрлийн ихэнх хэрэг иргэдийг эвлэрүүлэн зуучлах сайн дурын болон мэрэгжлийн багийн тусламжтайгаар иргэд эвлэрч, сайдалцаж, ойлголцож шийдэгддэг болно. Энэ асуудлаар шийтгүүлэгчдийн тоо эрс цөөрнө. Ингэж Монголын шүүх иргэдийнхээ нурууг тэнэлэхэд бодит хөв нэмэр оруулна. Шүүх прокурор өмгөөлөгчд тавигдах шаардлага шалгуур өндөрсөн. Энэ салбар шин чадварлаг боловсон хүчнээр байнга сэлбэгдэнэ. Шүүн таслах үйл ажиллагаанд оролцогчдын ажил байдлыг 3-5 жил тутам мэрэгжлийн хороо, хуульчдын холбоо үнэлж дүгнэлт гаргана. Шүүгч бүр өөрийн мэдээллийн нөлөөллийн мэдүүлэг гаргадаг болно. Шүүхэд нөлөөлөөд өг, эсвэл нөлөөлөх гэдэг сонин эрүүл биш шаардлага, тийм орлого хууль бус болно. Шүүхэд нөлөөлөх гэсэн этгээдүүд хуулийн цээрлэл, хариуцлага хүлээдэг болно. Шүүхийн шийдвэртэй холбоотой тусгай санал ил болно. Шүүгч, яллагч, хохирогчд шаардлагатай гэж үзвэл гомдол гаргадаг, түүнийг хянан шийдвэрлэдэг механизм тодорхой болно. Шүүхийн захиргаа, шүүн таслах ажиллагаа хоёр хуулиар тусгаарлагдана. Ерөнхий шүүгч, шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга гэсэн хоёр албан тушаалыг нэг хүн давхардуулан хаших явдлыг зогсооно. Шүүх эрх мэдэл, санхүү эдийн засаг улс төрийн нөлөөллөөс хараат бус болж гагцгүй хууль захирагдан мэрэгших үйл явц бодиттой эхэлнэ. Шүүхийн төсвийг улсын их хурлд шууд өргөн мэдүүлнэ. Би энд шүүх хуулийн байгууллагын шинтгэлтэй холбоотой 10 хоногийн дараа хэрэгжих эхний шатны цөөн хуулиас зарим нэг зүйлийг мэдээлэл болгож хэллээ. Мөн хаврын энэ чуулган бас эрх чуулгануудаар дамжин хэлэлцэх хууль шүүхийн салбарын болон хуучнаар эрүү, иргэн, захиргааны хэргийн мөн түүнийг мөрдөн шалгах, илрүүлэх, хянан шийдвэрлэх, дээр нь хууль сахиулах, шийдвэр гүйцэтгэх байгууллага, цагдаа, маршлын алба, ял эдлүүлэх асуудал, иргэн хохирогчийн эрх хамгаалал гээд
олон суурь хуулийн төслүүд хэлэлцэгдэж эд яригдж байгаа учраас би энд ярилгүй орхиё. Монгол улс ийхүү хуулийн засаглалтаа орон болох замаа тууштай бодлоготой эхлүүлж байна. Монголын ард түмэн шудраг ёсыг хүсэж байгаа учраас энэ ариун үйлс бүтэн гэдэгт би эргэлзэхгүй байна. Эрхэм гишүүдээ, би зарим олд амжилтын тухай түүнийг хэрхэн баттгах талаар ярьлаа. Одоо бид юун дээр алдаж байна вэ гэдгээ ярив. Мөн алдаагаа яаж засах талаарч товчхон саналаа хэлье. 1. Хүнээ мартаад байна. Энд л бидний гол алдаа байна. Бид уул уурхай, бүтээн байгуулалт, шинчлэл гээд олон зүйл ярьж байгаа. Хүнээ хизээ ярих вэ? Хавар цагт махны үнэрч авч чадахгүй хонож байгаа айл олон байна. Намар болоход аяг самарнаас 10 төгрөг унгах гэж суудаг хүмүүсээ яах вэ? Эмнэлгийн хонгол дүүрэн зулаад хэвтчихсэн өвчтөө ханиаттай хүүхдүүдээ яах вэ? Нэг ангид 70-80-аараа сууж хичээллэх сурагчтай яах вэ? Цэцэрлэгт орж чадахгүй гэртээ цоожлогдсон айж бүлтгэнэх нялхсаа яах вэ? Төрөх газар ор олдохгүй өнөө маргаашгүй нэралах гэж яваа тулгар биетэй сандарсан ээжийн зовлонг хэн нэмэглэх вэ? Хар чандахгүйнгүү ганцаардлын галд унсан ахмадуудаа яах вэ? Гудамжинд таних тэмдэггүй харанхууд тэмтчиж яваа хараагүй эсвэл өндөр шатнаас унаж гэмтэж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдээ яах вэ? Хүний мөн чанар бол нэгэнтэйгээ халамж хайраа хуваалцахад оршдог. Мөн аливаа асуудлыг шийдэхдээ хүнийг голдон тавьж шийддэгт л оршдог. Хүний зовлон жаргалаас ургуулж асуудлаа харуул зөв болно. Би үүнийг хөндөхдөө халамжийн тухай ярих гэсэнгүй. Мэдээж төрөөс халамжлах шаардлагатай нийгмийн хэсэг бий. Би энэ тухай ярихдаа эрхийн тухай ярих гэсэн. Ялангуяа асуудал шийдэхэд цөөнх болоод байгаа тэр хүмүүсийн эрхийн тухай. Энэ танхимд хүүхдүүд эсвэл гавьяаныхаа амралтанд гарсан ахмадууд олонх болж орж ирээд асуудал шийдэлцэх боломж алга. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд, тулгар биетэй ээжүүд, эрхэн зөрчигдөж байгаа охид, залуус, оюутнуудад тийм боломж байхгүй. Тэд нийгэмд олуулаа байгаа ч асуудал шийдэх танхимд цөөнх болцоход байна. Тэр хэсгээ бодож, тэр хүмүүст хүний эрхээ эдлэх, асуудлаа шийдэх боломж нь байнга нээлттэй байх тухай би ярьж байгаамаа. Асуудлыг хүнээсээ эхэлж, тэднээс эхэлж шийд, тэгвэл бүтэн болно. Ингүүл манай улс хүмүүнлэг нийгэмтэй орн болно. Хүнийхээ төлөө ажилдаг төр засагтай орн гэж яригдана. Би энд их хүн ай хаюулгүй амаржих эрхийн тухай ярьж байна. Эрхээ эдлээдч бусдын энд хүрч чадахгүй байгаа тэр хүмүүсийн тухай бас ярьж байна. Та тэтгэврийн хүн учраас байрны зээлэнд хамрагдах боломжгүй. Эсвэл ажилласан жил чинь хүрэхгүй учраа боломжгүй гэж ингэж хэлдэг. Ийм л гол зурсан үгийг манай ахмадууд бас ажил хөдөлмөр эрхлээд удаагүй байгаа. Эсвэл ажилгүй яваа залуу гэр бүл сонссоор байх уу? Эдгээрт шийдэл бий. Олон оронд үүнийг шийдээд ирсэн сайн туршлагач бий. Гагцгүй түүнийг ойлгох сэтгэл цэгцтэй бодлого хэрэгтэй байна. Нийслэлийн захиргаа ахмадуудаа зориулсан орон сууцны хөтөлбөр эхлүүлж байгаа юм байна. Бусад хот суурьнд ч үүнийг эхлүүлэх цаг болсон. Засгийн газар залуу гэр бүлийн орон сууцны хөтөлбөрийг энэ хавар тодорхой болгож эхлүүлэх хэрэгтэй. Би Монгол улс эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээсний 100 жилийн ойгоор олон асуудал түүний шийдлүүдийн тухай энэ эндрээс тодорхой ярьсан. Одоо гүйцэтгэлийг л шаардна. Манай эрүүл мэнд боловсролын салбарын хөрөнгө оруулалт үнэхээр санаа зовоож байна. Энэ салбарт хөрөнгө оруулагчдын хувьд тусгай бодлого хэрэгтэй байна. Энэ өгүүлбэрээр дамжиж бидний алдаад байгаа хоёр дахь асуудал руугаа би орё. 2. Монголын төр бүтээгчтэй дэмжихгүй байна.
юм бүтээж ажил хийж яваа хүнээ дэмжихгүй байна. Энэ бол том алдаа. Ямар учраас эрүүл мэндийн болон боловсролын салбарт төрийн бус хөрөнгө оруулалт хамгийн бага байна вэ? Мэдээж энэ салбарт хөрөнгө оруулагчдын сонирхол татахгүй байна. Энэ салбар хөрөнгө оруулагчдын сонирхлыг татахгүй байна. Ерөөс Монгол улс хөрөнгө оруулагчид баялаг үйлдвэрлэгчдтэй хандсан тогтвортой тодорхой бодлогогүй явж ирлээ. Бидний ураад дуудаад байсан уул уурхай дэд бүтцийн салбар хүртэл бодит хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтаар гачигдсаар байна. Хөрөнгө оруулалтын тогтвортой орчин алга байна. Холоос бараа бүтээгдэхүүн зөөх болдог учраас манай импортын нэмэн үртгийн татварч нэрмээс болж байна. Нөгөө бидний яриад байсан дэлхийд хамгийн хурдтай хөгжиж байгаа эдийн засаг нэгхэн жилийн настай байсан юм гэж үү? Бас гайхахтаад байсан уул уурхайн хөгжлийн тесрэлт ийм хурдан болоод өнгөрвөө. Юу ч болсон нэг юм тодорхой, тоо худал хэлэхгүй. 2011 оны эцсээр 18% хүрч байсан эдийн засгийн өсөлт жилийн дотор 10 руу эргэж унлаа. Өнгөрсөн оныг түүний өмнөх онтой харьцуулахад гадаад дотоодын хувийн хөрөнгө оруулалтын хэмжээ 60 гаруй хувиар буурлаа. Үүнийг сонгуультай битгий холбоороо. Сонгуул бол ардчлалын чухал механизм. Бас эрх баригчтай хариуцлага тооцох хэлбэр. Төрөө сонгож байгуулах хүний үндсэн эрхийн нэг үзүүлэлт. Дээрхийн шалтгааныг хүмүүс өөр өөрийнхөө тайлбарлаж байна. Нээлттэй нийгмийн давуу талч энэ юм а. Би үүний шалтгааныг хариуцлагагүй улс төртөө холбон харж байна. Хариуцлагагүй алхам хийвэл улсаараа амсах хохирол дэндүү их болж магадгүй талаар би ярьж сануулж байсан. Одоо ч сануулъя. Ер нь манай бодлого тодорхойлоход оролцдог хүмүүс зах замбраатаа хариуцлагатай байх цаг болсон. Барилгад нэг тоосго урьж, замд хурж шороо хайж, улсын хөгжилд нэг ч хадаас нэмэрлээгүй хүн манай улс төрчдийн дунд олон бий. Тэгсэн атлаа ард түмнийхээ амьдрах байшингийн сүрийг үг үйлдэлээрээ дэлбэлж явдаг. Нөгөө хайр зарладаг ард түмэндээ гай тарж байдаг. Шин баян цээж өвчтөө гэж ярьдаг. Улс төрд орох гэж эсвэл ороод баян болсон этгээдүүд жаахан даруулагтай баймаар байна. Би та бүхэнд нэг зүйлийг зориуд сануулж хэлье. Алав ажлаа эх орныхон төлөө зориулах, эх орноо алав ашгийн төлөө золих хоёр бол их ялгаатай шүү. Монгол хүнд өнөөдөр юу хэрэгтэй вэ? Ажил хэрэгтэй байна, орлого хэрэгтэй байна. Монгол оронд өнөөдөр юу хэрэгтэй вэ? Бүтээн байгуулалт хэрэгтэй байна. Хөгжил дэвшил хэрэгтэй байна. Таны яриад байгаа зүйл зөвхөн танд хэрэг болоод байна уу? Эсвэл Монголд хэрэг болоод байна уу гэдгийг бодох хэрэгтэй. Үүнийг сайн бодох хэрэгтэй. Монгол улсад нүүрлж байгаа санхүү эдийн засгийн хүндрлийн үр дагаврыг, хор уршгийг хүмүүс л төлнө. Манай ард иргэд бүгдээрээ төлнө. Нөгөө улсаа ард түмнээ хайрлсан улс төрчийн гялгар нүүрэнд үсрээд нэг үрчлээл нэмэгдэнэ. Их юм уншиж, их юм бодох хэрэгтэй. Ер нь бодлого гэдэг үг бол бодох гэсэн үгнээс гаралтай. Төрийн хүн өөрийн сэтгэл хөдлөлийг, өөрийн сайхан санааг бодлого гэж эндүрч болохгүй. Улс гүрнүүдийн түүхэнд тохиолсон олон гай зовлонгийн ихэнх нь нэг болон нэг хэсэг улс төрчдийн ард түмнээ жаргах гэсэн сайхан санаанаас үүдсэн байдаг. Төрийн хүн бол би юунд хүрэх вэ гэж бодохоос илүүтэй улс маань юунд хүрэх болоо гэж сэтгэлээ хилээж явах ёстой. Би төрөөс нь гаргасан зарим шийдвэрт үнэн сэтгэлээсээ хорсож гомдож явдаг хохирсон манай ажил хэрэгч олон хүнтэй таарч байсан. Бизнесийн аливаа шийдэл үнэтэй байдаг, мөнгөөр хэмжигддэг. Хохирогч нь Монгол хүн. Ялангуяа хөрөнгө оруулалттай холбоотой. Шийдэл бүрийн цаана асар их цаг хугацаа, хөрөнгө хүч заримдаа хүний амьдралын утга учирт зориулагддаг юм байна л да. Гэтэл нөгөө бодлого нь орчин нь нэг өдөр өөрчлөгддөг. Хийсэн тооцоо, зарсан бүтээсэн бүхэн нь шатдаг.
хазхаас бусдыг хийж байж бид жаахан юм бүтээдэг гэж нэг бизнес эрхлэгч хэлж байсан миний санаанаас гардаггүймаа. Манай төр бүтээгчид, хөрөнгө оруулагчид хувийн хэвшил рүүгээ амьдрах орон зайгүй болтол нь дайрч байна. Төрийн ийм бодлогод ташуур биш хазаар хэрэгтэй болжээ. Бизнес орчны хувьд амьдралаа бие даагаад авч явж байгаа иргэдийн хувьд улс төр хамгийн том эрсдэлд тооцогдсоор байна. Хөгжил бол чөлөөт үйлдвэрлэгчдийн бүтээл. Улсын хөгжил дэвшил, популист улс төр хоёр гурван хамааралтай. Миний бодлоор бол одоо шоу хийдэг цаг биш. Ажил хийдэг цаг, бүтээдэг цаг. Монголын эдийн засаг хурдан өслөө гэж яригдсан боловч манай эдийн засаг түүхий голлон экспортлдог хөгжлийн хувьд доод эренбийн эдийн засаг хэвээрээ байна. Тэр тусмаа ухаж зөөх салбараас хараад Монгол орн хөгжлийн хувьд дунд эренбийн эдийн засагтаа орон болох гэвэл байгаа нөөц уламжаа ашиглаад бусдад хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүн өртөг шингэсэн баялаг үйлдвэрлэх экспортлоход бодлогоо чиглүүлэх ёстой. Ингэхийн тулд бидэнд бүтээгчтэй хөрөнгө оруулагчдыг дэмжихээс өөр зам алгаа. Хөрөнгө оруулагч гэхээр гадаадынх гэж бүү ойлго. Дотоод гадаагүй хөрөнгө оруулалтад тогтвортой тодорхой Монгол улсын бодлого хууль хэрэгтэй байна. Ингэхийн тулд монголчууд дотроо ойлголцох хэрэгтэй. Наад зах нь шийдвэр гаргах төвшөнд. Сүүлийн үед энэ чиглэлд дэвшил гарч байгаа. Нэгнийхээ хийсэн бүтээсэн зүйлийг үргэлжлүүлэх хэрэгтэй. Монгол Ардын нам өмнөх улсын их хурлд олонх, намын дарга нь ерөнхий сайд байхдаа оюу толгойн ордын хөрөнгө оруулалтын гэрээг батлуулж эхлүүлсэн. Энд ярилцах зүйл бий. Гэхдээ энэ нь хөрөнгө оруулалтыг түлхэх шалтгаан болох ёсгүй. Эндээс бидэнд авах сургамж бий. Бид шийдвэр гаргахдаа олон зүйлийг бодох ёстой. Нийгэм эдийн засаг, улс төр, хүрээлэн буй орчин, хүн ард, бүс нутаг, аюулгүй байдал гээд. Монголд хөрөнгө орж ирэхэд саад бэрхшээл их бий. Олон даваа давах, олон ус гол гатлах хэрэгтэй болдог. Бид мэднэ. Хуучны хүмүүс хамгийн хэцүү юмыг хүний төрлийг олж төрөхдөө зүүрэлдэг. Зүүнний үзүүрт асгарч буй будаанаас нэг нь тогтож үлдэхтэй адилхан юм гэвэжтэй. Хөрөнгө босгож юм хийн гэдэг ямар хэцүүг тэр ажлыг хийж яваа хүмүүс л мэдэх ба. Манай орны бизнесийн орчинд агаарын бохирдол нүүрлсэнийг бүгдээрээ хүлээн зөвшөөрье. Алдаагаа хүлээе, сургамжаа засъя, алдаагаа эргэж засъя, сургамж авъя. Хөрөнгө оруулагчид тэр бүр татварын хөнгөлт хүсэхгүй байна. Улсын бодлого хууль тууштай тогтвортой байхыг л харж байна. Бүгдээрээ энэ байдалтай дүгнэлтгий. Бодлогоо тогтвортой тодорхой болгоё. Улаанбаатарт эсвэл орон нутагт хичнээн хөрөнгө оруулбал хэдэн жил тогтвортой байхыг баталгаажуулъя. Уул уурхай, дэд бүтэц, үйлдвэрлэл, эсвэл эрүүл мэнд, боловсрол, өндөр технологид оруулсан ямар хөрөнгө, ямар хугацаанд тогтвортой байхыг хэлж өгье. Уг хуулийг тогтвортой, хэлбэрлэлтгүй мөрдөн гэдгийг баталгаажуулж, өөрчлөлт оруулах босхийг нь ч тусгайлан өндөр хуваар зааж өгье. Жижиг дунд үйлдвэрлэл, бизнес эрхлэгчдэд ямар хүндрэл байгааг сонсъё. Хүү багтаа хугацаа уртдаа зээлийг тэд хүсдэг. Нэмүү өртөг болон зарим татвар, төрийн олон шахалт дарамтыг хөнгөвчлөхийг тэд хүсдэг. Ажлын байр бий болгож байгаа. Тэр тусмаа 40-оос дээш насны эмэгтэйчүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг авч ажилуулж байгаа бол жижиг дунд бизнес эрхлэгчдэд хөнгөлт үзүүлэх хэрэгтэй. Мөн хот хөдөө, салбар, орчин нөхцөлд нь тохирсон тодорхой тогтвортой бодлого гаргая. Энд шийдлүүд гарч бий. Тэдэнд туслахын тулд бүгдээрээ ухаанаа уралдуулцгаая. Ингэж чадвал Монгол улс хөрөнгө оруулахад, бизнес эрхлэхэд ээлтэй орон болно. Том нь ч босна, жижиг дунд бизнес зэрэгнэ.
Би энд нэг юмыг онцгойлон дурдах гэсэн юм а. Монгол улс бол дэлхийд байгаа ганц улс биш. Гэхдээ Монгол бол дэлхийн хамгийн их хүн амтай, хамгийн том газар нутагтай хоёр улсын хооронд оршдог цорын ганц орн. Манай орны газар зүүн байршилд давуу талч бий, өвөрмөц хүндрэл бэрхшээлч бий. Монгол улс хоёр хөрштөөгөө бүх талаар найрсаг, сайхан, харилцан, ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэхийг эрмэлздэг. Мөн манай орн дэлхийн хамтын нийгэмлэгийн нэг гишүүний хувьд бусад орон олон улсын байгууллагатай харилцдаг юм а. Энэ бүхэн манай ард түмний ажил амьдрал, улс орны хөгжил дэвшилд тодорхой байдлаар нөлөөлдөг. Монголоо газар зүүн байршлын хувьд бусад газар оронтой зүүрлэж бүү ярьцгаа. Монгол бол байршлын хувьд зүүрлэх юмгүй орн. Бидний дээр тэнгэрл нээлттэй байна. Энэ бол түрүүчийн миний хэлдэг бүтээгчдэд дэмжих хөрөнгө оруулалтын бодлогодож хамаатай зүйл шүү. 3. Бид төрөө засалгүй уджээ. Төр томорч байна. Улам өөхөлж байна. Бидний нэн дэрүү засах ёстой нэг алдаа бол энэ. Төрийн зардлын хэмжээ нэмэгдсэн байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх жин нь жил ирэх тусам өсөж байна. Ханшны нөлөөллөөр үүсч байгаагаас бусад зардлын зүйл ангийг дээрээсээ аваад царцаах хэрэгтэй. Энэ хавар засгийн газар төсвийн хүрээний мэдэгдлийг төлөвлөж орж ирэхдээ энэ зарчмыг баримтлахыг чиглэл болгоё. Нийгмийн амьдралд төрийн хэт оролцоог багасгах хамгийн сайн арга бол эрхийн шилжилт юм а. Төрд үнэн чанартай дарга шийдвэр гаргагчдад төвлөрсөн эрхийг боломжтойгоос нь эхлээд бусдад шилжүүлэх хэрэгтэй. Иргэдэд олон нийтийн үүсгэл санаачлагын, мэрэгжлийн болон бизнесийн байгууллагуудад төрөөс хуульчилж шат дараатаа шилжүүлэх олон эрх үйлчилгээ бий. Хуулийг нь баталж, жагсаалтыг нь гаргаад хурдан энэ ажлыг эхлүүлье. Эс бөгөөс төр маань хүнд суртал эрхийн таргаа даахгүй болох нэ. Энэ асуудлыг шийдэх ёстой гэсэн хатуу итгэл үнэмшилтэй эрхэм гишүүдийн тоо олширсанд би баяртай байна. Төрийг урлах, засах ажил цаашид улам амжилттай явна гэдэгт би итгэж байгаа. Хүн өөртөө төртөөг мартаж болохгүй. Хөв хүний төр хүчин мөхсдсөн үед л нийтийн төр оролцож байх учиртай. Төрийн гол үүрэг бол хуулийг хэрэгжүүлэх, хүнд үйлчлэх хоёрт л оршдог. Иймээс ч төрийн хүний мөн чанарыг хууль биелүүлэх чадвараар нь иргэддээ тохиож байгаа асуудлыг шийдэх сэтгэл зүтгэлээр нь хэмждэг юм а. Төрийн албыг нийтийн үйлчилгээ гэж нэрлэдэг нь бас тохиолдлын зүйл биш. Үйлчилгээнд л сэтгэл шингэдэг. Чөтгөр гомонд дурлав гэж ярьдаг. Зарим хүн төрийн албанд оронгуудаа юунд хунд хөрлөгөө эрх цуглуулах өвчнөд автах юм. Дарга сайдуудын тушаал захирамж гаргадаг замбраагүй эрхийг хуулиар журмлах ёстой. Дур зоргоороо хэм хэмжээ тогтоож хүний эрхийг зөрчөөд байгаамаа. Шаардлагатай бол дүрм журмаа өөрчил. Хуулинд өөрчлөлт оруулах саналаа засгийн газраар дамжуулж гарга. Бас хүн ажлаас салах өөрчлөхөд учиртай хандмаар байна. Тэр хүнийг хамт олон ил тод хэлэлцээд өөрчлөйгээгүй бол, өөрөө хүсэлт гаргаагүй бол, тавигдж байгаа шаардлага бодлогыг хэрэгжүүлж чадаж байгаа бол хамаагүй халаа солио хийдгээ зогсоох хэрэгтэй. Энэ шаардлага бол төв засгийн газартч, яам агентлагтч, орон нутгийн засаг захиргаандч хамаатай. Ер нь шинжилэл хийх гэж байгаа бол эхлээд хуулиа өөрчил, дүрмээ өөрчил. Түүнд зохицож ажиллахыг албатуудаасаа шаард. Гэхдээ даргад таалагдахгүй бус, харин иргэм таалагдахгүй өөрчлөхийг шинжилэл гэж байгааг санах хэрэгтэй. Би хэлж сануулах үүрэгтэй. Би ард түмэн гэж ярих хэрэгтэй. Би энд улсын зовлон ярих гэж ирсэн юм аа. Би энд улсын зовлон ярьж байна. Байх газараа байхгүй мөртлөө хүний замд тэглээд байдаг.
Үүнийг л харлган төр гэж нэрлэдэг. Эрхэм гишүүдээ. Нөгөө яриад байдаг байсан шудраг ёс тогтоох ажил юу болж байна? Энэ асуудлыг олон хүн ярьж орж ирсэн. Жаахан байсан хөрөнгө оруулалт зугтаж байна. Юм бүтээж хийх гэсэн хэсэг маань мохож байна. Хулгайтай, худалтай, авилгалтай тэмцэх, Монгол улсыг хөгжүүлэх, босгох, ард түмний амьдралыг өөдөн татах амлалтууд чинь юу болсон бэ? Надтай уулзсан хүмүүс үүнийг та нараас асуу гэсэн учраас би үүнийг асууж байна. Улсын их хурлын гишүүдээ, улсаасаа төөрчихсөн юм шиг явдгаа болох хэрэгтэй. Амьдрал дундороо. Би манай улс төрчдийн юунд юлган гүмхийг, бас юунд шилэн татдгийг сайн мэднэ. Би энэ үгийг хэлэхгүй бол хэн хэлэх юм бэ? Үнэн шүүмжлэл хатуу үг бол худал магтаалаас олон дахин тусдаа. Би зарим хийж байгаа, хийх шаардлагатай байгаа ажлын талаар ярьлаа. Зарим зүйлийг хамтарч хийх гэж та бүхнийг уриалж байна. Авилгалтай тэмцэх, ядарсан нэгэн туслах бол миний араншин. Авилга бол мөөгөнцөр шиг. Үе хусчил байхгүй бол ургаад гараад ирдэг. Авилга бол хавдар шиг хортоо. Огтол чаяхгүй бол үсэрхийлдэг. Түмэн дүүлчлэх тангараг өргөчгөөд эргээд иргэдээсээ хулгай хийхийг зөвшөөрч болох уу? 10 цэцэрлэг барих мөнгө нэг авилгачийн холын хамаатны данснаас гарч ирж байна. Ахмадуудын тэтгэврийг бүтэн улирлаар тавьж өгөх мөнгийг хэсэг этгээдүүд иргэдээсээ дээрэмдсэн илэрч байна. Болохгүй, хориглолоо гэд байхад л ашигт малтмалын лицензийг олон арваар нь олгочихсон, зарчихсан л байна. Хавар худалдах гэж нөөцлсөн махыг хэдэн арбан машинаар нь муудсан, хөгзөрсөн махаар сольчихсон байна. Төр ийм хүмүүсийн толгойг илэх гэж юу? Би хэлдэг, төр хулгайтай тэмцдэг хууль зөрчигчтэй тэмцдэг газар гэж. Хулгай нь илчлэгдсэн, илчлэгдэж байгаа этгээдүүд зүгээр сууж байна гэж та бүхэн бодож байна уу? Тэд амь тэмцэж байна. Тэд хорхоос мөнгөө гар хөлөө удирдах байна. Тэд бүгсэн газараасаа бүхнийг зохицуулж байна. Хуулийн байгууллагын ажилтнуудыг мөнгөөрч, өнгөөрч дарамтлаж байна. Хэргийнх нь анатомиг ярьсан хэвлэлийнхний хүртэл айлгаж сүрдүүлж байна. Тэд боломж хүлээж байна. Иргэд сэргэх тухай ярилцаж, төлөвлөж, бас хөдөлж байна. Тайвширч болохгүй. Хуулийн засаглал шудраг ёсол Монголыг аварна. Үүнийг өглөө бүр санаж босгох хэрэгтэй. Ээжүүд няраа хүүхдийнхаа живхийг бохирдонгууд нь сольдог шиг Монгол улс бохирдсан албан тушаалтнуудаасаа салжил байх ёстой. Монголчуудад эвнэгдэл хэрэгтэй. Би үүнийг сайн ойлгож байгаа. Гэхдээ бидний эвнэгдэл шудраг ёсонд суурилах ёстой. Ийм эвнэгдэл урт настай, удаан жаргалтай, өгөөжтэй байх болно. Манай орнд тогтвортой байдал чухал. Бидэнд гашуун сургамж бий. Муу засаг огцорсон ч дараачийнх нь түүнээс улам дорддог. Тогтворгүй байдлаас улс орон иргэдэл хохирдог. Намайг ерөнхийлөгчээр ажиллах хугацаанд Монгол улсад нэгч засгийн газар огцроогүй. Улс орон тогтвортой байдал чухал юм бол би үүнийг ололт гэж бодож байна. Та бид улс төрийн ч эдийн засгийн ч тогтвортой байдлыг бодит ажил бүтээлээр хууль тогтоомжоор баталгаажуулах ёстой. 4. Би бас нэг алдааны тухай хэлэхгүй өнгөрч болохгүй байна. Нийгэмд бий болж байгаа баялаг нийтийн хүртээл болж чадахгүй байна. Монгол улс цөөн баянтай, олон ядуутай хэвээрээ л байна. Бараг 100 жилийн өмнө бүгдээрээ баяжих тухай яриа Монголд гарч байсан. Олон болж байгаа ядуустайгаа баялгаа хуваалцахгүй бол бөөн цөөн баячуудаач бид алдах болно. Энэ асуудлыг шийдэхийн тулд дахиж дугуй бүтээх хэрэггүй. Баялаг бүтээх үйлсэд иргэдээ оролцуулах үүд хаалгыг л нээх хэрэгтэй. Баялаг нэг хүнийх, нэг гэр бүлийнх байх боломжгүй. Аливаа баялаг нийтийн шинж чанартай байдаг. Түүнийг албажуулах, амьдралд буулгах хэрэгтэй. Хөгжлөөрөө дээд гэж эренбэлэгдэж байгаа эдийн засгийн дийлэнх хөв нь олон нийтийн эзэмшилд байна.
Зарим судалгааны газар дэлхийн нийт баялагын 95%-ийг олон нийтийн хувьцаат компани бүтээж байна гэж гаргажээ. Монгол улсад дэлхийн энэ хандлага урвуугаараа байгаа. Манай оронд бий болж байгаа нийт баялагын 95%-аас илүү хувь нь цөөн гэрвэл эсвэл цөөн дарга нарын уучлаарай төрийн гэх ёстой. Эсвэл төрийн мэдлэлт байна. Ерөөс төрийн савлгаатай шийдвэрийн манай улсын тогтворгүй бодлогын их үндэс энд л байгаа юм аа. Улс төрчид бол өвөрмөц амьтад. Нийтийн санаа бодлын салхийг дагдаг. Олонх нь баячуудаа загнуул дагаад л загнана. Гадаадынхныг хараавал ганцаараа чамаагүй чулуу авчидна. Айгүй бол мөнгө өгснийг нь мартаж, мөнгө өгөөгүүрүү нь дайрна. Ийм л өнгө манай улс төрд их байна. Хэрвээ өнөөдөр нэг өмчлөгчтэй хувийн компани 10,000 хувьцаа эзэмшигчтэй болчихвол тухайн бизнесийн эрх ашгийг нэг улс төрч самрах биш. Тэр 10,000 хувьцаа эзэмшигч нь хамгаалах болно. Энэ тоо ерөөлөөр 100,000 сая хүрэх юм бол монголчуудын ихэнх нь хамтарч бүтээж байгаа баялагийнхаа төлөө зүтгэх болно. Бодлого тодорхойлогчд нь ч тэр салхийг дагна. Иймээс манай бизнесийнхэн улс төрчдөд мөнгө өгч аргадах биш, иргэдэд хувьцаагаа худалдсан хамаагүй өлзийтэй. Үнэт цаасны болон хөрөнгийн биржийн шаардлагатай хуулийг хурдан гаргая. Дотоод гадаагүй Монголд орж ирж байгаа баялаг бүтээгчид тэр баялагаа Монгол улсын иргэдтэй хамтарч бүтээцгээе. Тийм боломжийг хуулиар, бодлогоор нээж баталгаажуулж өгье. Монголд ажилчил байгаа бол Монгол улсын иргэдтэй хамтарч ашгаа хий, хамтарч баяж, хамтарч баялгаа бүтээ. Ингүүл манай төрөөс бизнес эрхлэгчдэд та бүхэнд уддаг олон зовлон дуусгар болно. Та бүхний бизнест аль нэг улсын их хурлын гишүүний хийлгсэн хэвлэлийн баг хурал, хэлсэн үг, эсвэл хийтэй хууль гай болохоо болно. Тэднийг төрийг танай компанийн хувьцаа эзэмшигчид манай иргэдэл номонд нь оруулна, сургаад өгнө. Нийтийн гэдгийг төрийн гэж орчуулдаг гаж ойлголт бас баггүй гай тарьж байна. Public гэдэг англи үгийг төрийн гэх биш, нийтийн гэж орчуулж ойлгож хэвшээ. Бүр утгачлал бол олон нийтийн, иргэдийн, хүмүүсийн, олон хүний гэсэн ойлголт зөв болно. Public компани гэдэг бол олон хүний, нийтийн компани гэсэн үг. Манай улсад нийгмийн даатгалын шимтгэл төлөгч бүр, хувьцаа эзэмшигч, баялаг бүтээгч байх боломжтой. Ажил хийж байгаа хүн бүр тэтгэврээ авч байгаа ахмад нэг бүрийн тэтгэвэр улсынхаа баялагаар баталгаажна гэсэн үг. Баялаг бүтээлцэх хүчин зүйл болж хувирна гэсэн үг ээ. Өнөөдрийн ялах хүүхдүүд ч удахгүй өсч том болно. Тэд ажил хийн, ахмадууд болно. Ингэж л тэтгэврийн сан, баялагын сан болдог. Тухайн улсын иргэдийн хүүхэд хөгшин ялгаагүй бүгдийнх нь хадгаламж, хуримтлал өсдөг. Би нэг зүйлийг хэлье. Муу төр иргэддээ өр үлдээдэг, сайн төр иргэддээ хадгаламж үлдээдэг. Эрхэм гишүүдээ үүнийг хийхэд та нарын саналаа өгдөг долоовор хурууны хөдөлгөөн л хэрэгтэй. Үүнийг бид хийх хэрэгтэй. Иргэд маань баялаг бүтээхэд дээрхийн адил оролцоод эхэлвэл иргэдийн хяналт бодиттой болно. Нийгэм бүхэлдээ хариуцлагатай болно. Ямар баялаг бүтээгчийг дэмжих, эсдэмжихээ иргэд шийднэ. Бодлогыг хүмүүс гаргадаг болно. Харин түүнийг нь төр хэрэгжүүлэх үүрэг хүлээнэ. Монгол улсад олон нийтээсээ, иргэдээсээ тасарсан баяны, эх орончийн, эхтэн дархтны зовлон арилнаа. Монголын нэрийг дуртай нь хугалахаа болно. Миний нэр хугарвал хугараг. Монголын нэр бүү хугараг. Энэ үгийн үнц нь миний нэр хугарвал хугараг. Монголын нэр бүү хугараг. Энэ үгийн үнц нь Монгол хүмүүрийн ясан чингэн. Бид чинь нэр хугарснаас яс хугар гэж ярьдаг ардын хүүхдүүд шүү дээ. Улсынхаа нэрийг сайнаар гаргаж чадахгүй юм бол улс төрд бодлого тодорхойлоход оролцох гэх хэрэггүй.
өөрийн нэрээ сайнаар гаргах өөр салбар, ажил манай эрхчлөлт оронд бишгүй л байна. 5. Байгаль орчиндөө хүйтэн цэвдэг хандсаар байгаа нь бид бүхний өөрчилж болохгүй алдаа гэдгийг би бас энд хэлэх гэсэн юм аа. Эрүүл залуу хүн шиг ургаа залуу модыг олон зуугаар нь хөрөөдөж унагадаг. Шатааж явдгийг юу гэж ойлгох вэ? Булаг шандны эхийг хамгаалах биш, ухаж төнхөж бохирдуулж байгааг яавч зөвтгөж болохгүй. Бидний хүрээлэн буй орчин хөнгүү бол байгаад л байна. Байгаад ч ирсэн төвхтэй. Харин хүн бид хүрээлэн байгаа орчноос ангид амьдарч чадах уу? Амьсгалгаагаар уух ус гიშгэх газаргүй. Би хувьдаа Улаанбаатарын утааг зунч мартаж болохгүй гэж боддог. Говь талын усны асуудал манай хөгжлийн хамгийн хурц, хамгийн ээдрээтэй асуудлын нэг болж босч ирнэ. Нийслэлийг хаяалсан туулгол хэд хэд тасарлаа. Манай ихэнх иргэдийн хэрэгэлдэг усны ундраг бохирдолтой нянтаа болж байна. Улсынхаа хөгжлийг хүнтэйгээ холбож ярих гэж би хэлсэн. Нийслэл хотын орчны бохирдлын тухай ярихтал улсын хөгжлийн бүх асуудал хөндөгдөж байна. Энэ асуудалд хамааралгүй ажилтаа сайд, дарга, салбар гэж байхгүй. Би энэ тухай сануулж хэлж, засгийн газрын хуралд оролцохдоо зөвхөн машины зөв буруу хүрд сэтгэгдлийн бичлэлт ярих гээгүй маа. Би улсын зовлонг хэлэх гэж оролцсон. Иргэдээс үнэн үг гарч байгаа. Мөн иргэдийн оролцоотой шийдэл бүр зөв болж байгаамаа. Сумын байгаль орчны байцаагчийг сумаасаа л томилдог байг. Сум аймгийн төрийн байгууллагууд боловсон хүчний сонголтоо орон нутгаасаа иргэдийнхээ оршин байгаа газраасаа л хийг. Харин тэднийг сонгох, ажилуулах шалгуурыг мэргэжлийн байгууллага орон нутаг хамтраад тогтоо. Хариуцлагыг газар дээр нь тооц. Тэр амьдрал дотор байгаа хүмүүс л ажиллаа. Нутаг орныхоо онцлогийг сайн мэднэ. Байгаль орчны асуудал алга эргүүлэхэд иргэдийн шууд оролцооны асуудал болох нь энэ юм аа. Монголчууд хүүхдээ өмөөрөхөөс өмнө нутгаа эхэлж өмөөрдөг ард түмэн. Энэ бол амьдрах, ажиллах орчныхоо үн цэнийг манай ард түмэн их эртнээс мэдэрсэн гэсэн үг. Хүн л амьдрах орчноо боддог. Хүндээ эрхийн өгчих гэдгийн цаана маш чухал санаа энд нуугдж байгаа. Байгалаа орчноо хамгаалах, өөд татах бодлого үйл ажиллагаанд иргэд оролцвол дахиад л зөв болно. Энэ бодлогыг даргын мэдлээс иргэний мэдлж шилжүүлье гэдэг энэ санаа бол энэ салбарын ажлыг цоо шин бүтээлч чаданд гаргана гэсэн үг. Монгол бол ус мод цөөтэй улс биш. Газар нутаг багтааш улс биш. Магадгүй бодлогоо оновчтой тодорхойлж чадахгүй байгаа. Чадаагүй улс юм аа. Устаа мөртлөө усны гачигдaltaа, нүүрс ихтэй атлаа, цахилгааны хомсдолтой, баян орон гэхэд ядуугийн зовлонтой. Бид энэ тухай зөндөө ярьсан. Явж хүрээлэн буй орчинтойгоо зохицож тэр орчноо өөд татаж амьдрахыг л зөв бодлого гэж хэлээд байгаамаа. Бид бодлого ярихдаа байгаль орчин, иргэд олон нийт, эдийн засаг санхүү, улс төр төрийн тогтолцоо, соёл уламжлал, гадаад аюулгүй байдал гэсэн манай нийгмийн 6 гол бүрэлдэхүүн хэсгийг заавал бодолцох ёстой болж байна. Магадгүй эдгээрийн анхдагч нь бидний хүрээлэн буй орчноос эхлэх байхаа. Тиймээс би улсын нийслэл тойрсон асуудлыг хөдөөгийн хөгжлийнч, дэд бүтцийнч, эрүүл мэндийнч, хог хаягдлынч, аюулгүй байдлынч, хот төлөвлөлтийнч асуудал болчихлоо гэж хэлээд байгаамаа. Манай ард түмэн ямар ирээдүйг хүсэж байна вэ? Бид бүгдээрээ амгалан тайван тэгш дүүрэн амьдрахыг л хүсэж байна. Энэ мөрөөдөлд хүрэх зам ногоон өнгөтэй байгаль дээлтэй байхыг шаардаж байна. Энэ зам өмнөхөөсөө суралцсан өнөө болон хойч үеийн сайн сайхан зориулагдсан зам байх ёстой. Монгол ахуй бол хүрээлэн буй орчиндөө зохицсон иргэншил юм аа. Сайн үнэтэй хуучин юм хуучин авдраас олдох нь вэ? Монголчууд өөрийн явж ирсэн замтаа бас сонголттой. Бид энэ зам сонголтоосоо хазааж болохгүй.
Монгол улс байгаль дээлтэй хөгжилд, технологид, санаачлагад мөнгө зарах хэрэгтэй. Монгол руу хур бороо татаж байгаа, хиймэл нуур, гол үүсгэж байгаа, мод хүнсний бүтээгдэхүүн тарьж байгаа санаачлаг бүрийг дэмжих хэрэгтэй. Монголд юул байна сэргээгдэх болон газрын эрчим хүчний их усвар байна. Монгол орн улсаа төдийгүй Азийн бүс нутгийг цэвэр сэргээгдэх эрчим хүчээр хангах нөөцтэй орн. Монголд зоргоороо тусах салхи, хөх салхинаас Монголд зоргоороо тусах нар хөх салхинаас их юм алгаа. Удахгүй ашиглалтанд орох салхитын цахилгаан станц бол сайн эхлэл. Манай айл өрхүүд ялангуяа малчин өрхийн хувьд сэргээгдэх эрчим хүчний ашиглалт түүний үр шимийн тухай сайн мэднэ. Орчлон ертөнцийн ааш аяг цаг үр өөрчлөгдөж байгаа өнөө цагт Монгол улс олон улсын амин чухал санаачлагаас хоцорч болохгүй. Энэ бол байгаль орчинтой холбоотой санаачлагууд. Монгол улсын уур амьсгалын өөрчлөлтөө, цөлжилттэй дэлхий дахинд тулгамдж байгаа хүнс болон усны асуудлаар гаргаж байгаа санал санаачлага, оролцоо, хөв нэмрийг олон орн тэдгээрийн удирдагчид, олон улсын байгууллагууд үнэлдэг юм а. Монгол орн энэ салбарт бусдыг оройлон манлайлагчдын тоонд зүү ёсоор орох боломжтой. Эрхэм хүндэт иргэдээ, гишүүдээ, та бүхэнд бидний зарим амжилт ололт, мөн алдаа дутагдал, сургамж түүнийг хэрхэн шийдвэрлэх талаар би товч ярьлаа. Монголчууд бидний сайн сайхан олон амжилт бол нийтлэг шин чанартай. Ер нь аливаа амжилт ололт нь сая хүний бүтээл байдаг. Харин алдаа дутагдал нь цөөн хүн тодорхой албан тушаалтнуудаас үүддэг тул түүний уршгаар олон хүн хохирдог. Олуулаа нийгмээрээ эргэж ямар нэг байдлаар төлбөрийг нь төлдөг. Муугийн уршиг олонход гэж энэ их үнэн үг шүү. Асуудлыг шийдэгдсэн гэж бодох хэрэггүй. Шийдвэр бол цаг хугацааны л асуудал. Аливаа юмны шийдэл цаашид улмал төвөгтэй болно. Олны эрх ашигын төлөө яваа хүн ямар нэг асуудлыг сайн шийдэхийг эрмэлздэг. Тийм төгс шийдэл байхгүй. Сайн санаж эхлүүлсэн ажил тааруу төгсгөлтэй байх нь олонтоо. Монголд асуудалгүй салбар гэж өнөөдөр байхгүй. Хүндрэлгүй шийдэл гэж бас байхгүй. Дээр нь Монголын онцлог гэж бас байгаа. Аль нэг шийдлийн ар дахиад олон асуудлын үр соёолж байдгийг бүү мартаа. Тэр бий болж байгаа олон асуудлын үүлийн үрийг яаж засахаас олон юмны хөв заяа шалтгаалдаг. Би өнөөдөр иргэний оролцооны тухай ярьлаа. Энэ нь иргэн хүнд жаргал амлаж байгаа зүйл биш. Зүгээр л хүний хувьд эрхээ эдлэх боломжийг л олох асуудал. Амьдрал ахуй, хөв заяаг нь гарт нь атгуулах гэж байгаа юм а. Ардчилч бай, эрх чөлөөч бай, аль аль нь хүнийг жаргах зорилго тавиагүй. Харин ардчил эрх чөлөөний орчинд л эрх бүхэн шудраг хуваарлагддаг. Хүний эрхийг дагаж хариуцлага нь очдог. Хариуцлага нь эргээд нийгмийн ёс зүйг бүрдүүлдэг. Нийгмийн дархлаа ёс зүйдээ байдаг юм а. Эрх чөлөөнд л хүн өөрөөрөө байх боломжтой. Ийм учраас хүний эрх бүтээлч боломжид суурилсан нийгэм л удаан оршин тогтнох нягууртай. Ягаад гэвэл тэр нийгмийг бүтээгч нь хүн өөрөө. Иргэн нэрхтээ нийгэмд л халамжийн үзүүлэнгийн төр халаагаа өгдөг. Хүн бүр эрх үүрэгтэй ажлаа дор бүрнээ хариуцлагатай сайн хийвэл Монгол улс хөгжнө. Иргэний оролцоогүй баялаг түүний хуваарлт хулгай болж хувраад байгааг бид харж байна. Эцэг эхээсээ мөнгө аваад талханд явсан хүүхэд хариулт мөнгө аваад ирдэг. Талх авахд ээж хүү хоёр оролцсон бол тэр эргээд хариуцлагатай шийдэл болж байгаамаа. Ингэж хүний оролцоо шийдлээр дамжиж хариуцлага хяналт шудраг ёс гэдэг хамтын баялаг бий болдог юм а. Амьдрал мөнгө дагаад яваад байгааг та бүхэн ажиглаж байгаа бах. Ямар учраас баг хорооны хурал сонирхолтой болж байна гэж би эхэлж ярив. Тэнд одоо бодиттой мөнгө хөрөнгөний хуваарлт л явагдаж байна. Тэнд тэр мөнгөөр юу хийх тухай хүмүүс ярилцж байна. Тэр хүмүүс юуны өмнө байгаа суугаа газраа тулгамдж байгаа асуудлаа эхэлж шийдэж байна. Тэд мөнгөний хойноос аль нэг төрийн шийдвэрийн хойноос төрийн ордон руу зүгэлхээ дээрээс юм шаардхаа болж эхэлж байна. Тэд одоо дарга надад олон юм хэрэггүй. Надад эрхээ эдлэх боломж олгочих гэж хэлэхээ сайн ухаарч байна. Төр хичнээн сайн байгаад хүний өмнөөс
хүндэрдэггүй гэдгийг иргэд мэдэж эхэлж байна. Зүгээр л хүн эрхээ эдэлсэн шиг эдэлэх нь чухал байна. Эрхийн араас үүрэг хариуцлага, ёс зүй гэдээ олон юм дагалдана. Үүнийг бид иргэддээ айлгаж биш ойлгуулж хэлэх хэрэгтэй. Иргэд эрхээ эдлээд эхэлвэл түүнийгээ тэд алдахгүйгаа мэднэ. Асуудал бол улс орны хувьд ч адилхан. Монголын өмнөөс манай асуудлыг хэн ч шийдэхгүй. Бидний өмнөөс бидний зовлон бэрхшээлийг хэн ч нэмэглэхгүй. Иймээс асуудал шийдэхэд манай орны 3 хүн тутмын нэг нь оролцдог байг. Хөгшин хүүхэд боломж нь болохгүй байгаа иргэдээ тооцоод 3 хүн бүрийн нэг нь нөгөө хоёрыг аваад явдаг чадaltaа улс болцгоё. Шаардлага гарвал 3 Монголын нэг нь нөгөө хоёроо хамгаалъя. Би иргэний оролцоотой шийдлийн цаана ийм чадвартай улс орныг харж байгаамаа. Удахгүй бид 3 саяулаа болно. Амьдралаа аваад явж байгаа олон мянган айл өрх манай улсын хөгжил дэвшлийн суур үндэс юм. Монгол улсад татвар төлж байгаа бүхэн эх орончд юм а. Манай бизнес эрхлэгчид, малчид, чөлөөт үйлдвэрлэгчид бүр Монголын сайн сайхныг бүтээн босгогчд юм. Өөрөөсөө илүү гаргаж, бусдад тусалж яваа бүхэн ачтан буянтангууд юм а. Манай оронд ийм олон сайн үйлсдэнгүүд байна. Хүний түүх энэ олон сайн үйлсдэн баялаг бүтээгчдийн гараар дандаа ураг шагчээсэн. Иймээс би улс орныхаа ирээдүйд сайн сайханд гүн итгэлтэй байна. Би өнөөдөр улс төрийн албан тушаалтнууд, зарим төрийн албан хаагчдад жаахан хатуу үг хэллээ. Би сайныг бодож зарим мууг санууллаа. Монголын төр бол түүхтэй төр, нэртэй төр. Ийм төрд алав хашна гэдэг бол их хөв заяа. Монголын төр бол эрхэмсэг төр. Хууль хэрэгжүүлэх чадвараараа хүний төлөө зүтгэлээрээ Монгол төрийн албан хаагч онцгойлч байх ёстой. Тэд ёс зүйгээр ажил үйлсээрээ сайнаараа бусдад жишг болох ёстой. Тэд төрийн дэглэм журам хүний ёсыг гүнзгий ойлгодог хүмүүс байх ёстой. Манай төрийн албан хаагчид сайн соёл түгээгчид, тээгчид байх учиртай. Ингэж чадвал Монголын төр хүчтэй байна. Монгол улс хүчтэй байна. Монголчуудыг сайн соёлын эзэд гэдгийг дэлхийд бүр олон хүн мэддэг боллоо. Монгол хүний шударга нээлттэй, эрхийн мэдрэмжтэй, бие даах чадвартай, шин зүйлд хурдан суралцдаг чанарыг үнэлж байна. Олон сар хүний нутагт бусдын зовлон хуваалцаж явсан манай энхийг сахиулагчид бол энэ цагийн бааtruуд юм а. Монгол оронд төрсөндөө би үнэхээр бахархаж байна. Миний эх орончин ямар сайхан юм бэ гэж тэд хэлж байна. Хол явж зовлон үдсэн хүмүүс хэтрүүлэгтэй үг хэлэхгүй. Би ч бас ийм сайхан эх орноороо бахархаж байна. Би ийм орны эзэд болсон ард түмнээрээ бахархаж байна. Цөмөөрөө энэ бахархлыг улам дэлгэрүүлэн бүтээцгээе. Эрхчлөө эх орон минь бүтэн байгээ. Миний Монгол мөнх оршгэ. Баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгч